Их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр буюу өвлийн тэрүүн сарын шиний нэгэнд улс их орныхоо тусаар тогтнол бүрэн эрхэт байдал үндэсний эв нэгдлийг баттган бэхжүүлэх төрт ёс түүх соёлынхоо уламжлалыг гүнзгий судалж хойч үедээ өвлүүлэх тэдгэрийг дэлхий дахин сурчлан таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж төр нийгэм үндэсний өмнө онцгой гавья байгуулсан иргэнд Монгол улсын төрийн тэрүүн зэргийн Чингис хаан одонг гартуулдаг уламжлалтай. Энэ удаагийн Чингис хаан одонг дэлхий дахинд их орноос сурталчлахад үнэтэй хувь нэмэр оруулж жоога хүү хамтлагт олохоор шийдвэрлсэн байна. Монгол улсын ерөнхийлөгч өнөө жил төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одон улс орныхоо нэр хүнд үндэсний урлагийнхаа гайхамшигыг дэлхийд дахнаа сурчлан таниулж хүн төрөлхтний урлаг соёлын санд нэгэн онцгой өнгө төрхийг бий болгож байгаа хүү хамтлагт хүртээхээр шийдвэрлсэнийг та бүхэнд уламжлаж байгаадаа баяртай байна. 11 хүний бүрэлдэхүүнтэй юм хамтлаг юм байна. Хүү хамтлаг хүннүү өрөөг дурдлаар уран бүтээлээ төвөрөлдөг. Хүү хамтлаг анх уран бүтээлээ 2018 оны сүүлээр нийтийн өртөл болгосон цагаас асар богино хугацаанд маш өргөн хүрээнд түгэж дэлхийн өвчмийн ертөнцид Монгол агуулгатай нэгэн шин төрх өөр амжилтыг бий болгож байна. Анхны уран бүтээл YouTube суугаар нэг жилийн дотор 26 сая Чон сулдуу 20 сая удаа үзэж хүний ураг курсуудыг дэлхийн сонор чангаар ухагжээ. 2019 оны 6-р сараас эхлэн Европын нийт 13 орноор 23 пистол тоглолтод оролцож эхнийхээ айлын тоглолтыг амжилттай хийгээд одоо Америк, Канада улсаар аялж бие даасан болон пистолын нийт 60 тоглолтыг хийж явсан байна. Англид болдог алдартай ураг пистол анх тоглосон хамтлаг дүүрэн үзэгчтэй тоглосон тохиолдолд 10 жилийн дараа гарсан хүү хамтлаг болсон байна. Энэ онд гаргасан Чингис хаан дууны клип засагдсанаар олон улсад Чингис хааны нэрийг буруу бичиж хэд заншин байдал засагдаж эхэлсэн зэрэг гадаа тарилцаа улсдад дипломатын хүрээний эерэг үр дүн гарч байгааг дурдсан зүйлтэй. Түүнчлэн Европын аялын тоглолтын үеэр Монгол хүнд хандах тухайн улсын хүмүүсийн хандлага харьцаа илүү хүнд итгэлтэй элдэг найрсаг болж ирснийг Европын олон оронд сурч ажиллаж байгаа Монгол иргэд мань бахархан ярьж байна. Гэрэг хэмээх анхны сонгоо энэ оны 9 сард гаргасан орлуулалт дараа дуу хөгжмийн ертөнцийн жагсаалтыг тэргүүлж байна. Их эзэн Чингис хаан эзэнт гүрэн өвөг дээдсийнхээ суу алдар бахархал түүхийгээд үндэсний уламжлалт урлаг сонгилынхаа арвин төвдөө өвдөө тулгуурлан бий болгосон хүннү ураг хэмээх шинэ улс орныг дэлхий дахин сурчлан түгээж Монгол улс Монгол хүний нэр хүндийг өндөр дөрвөн гялалцаж яваа Монгол залуустай баяр үргээд талархал илэрхийлье. Энэ жилийн хэзэн Чингис хааны мэндэлсэн өдөр 2019 оны 11-р сарын 27-ны өдөр тохиож байгаа учраас шагналыг дээрх өдөр хүү хамтлагт олохоор товлоод байна. Чингис хаан одон хамгийн сүүлд 2017 онд Олимпийн хошоо медальт хөдөлмөрийн баатар Төвшин Баяр хүртсэн бөгөөд 2018 онд одон хүртэлгүй үнжсэн юм.